За, өнөөдрийн бичлэгээр би сургуулиасаа яаж ирдэг, за сургуулиасаа яаж ирдэг, сургууль руу яаж явдаг, сургуульдаа ямар байдаг гэдгийг би та нарт танилцуулна. За, хамгийн эхэнд сургууль руугаа явахдаа эхэлье. За, сургууль руугаа явахдаа болвол би ээжтэйгээ хамт явдаг. Явах замаараа явдаг. За, тэгээд сургууль дээрээ хамгийн эхэнд монгол хэл ордог. Аймаар гоё. Тэгээ би монгол хэл, математик дандаа зөв авдаг. За, завсарлага. За, манайх заримдаа бүр сүүлд хоолоо авдаг. За, тэгээд өөр сургууль руугаа ирэхдээ бол та нарыг харж байсанчлан энд байна. Энд би ийшээ гэр лүүгээ ирэхдээ байн автобусаар ирдэг. Би одоо явахдаа ерөөсөө гэр лүүгээ алхаж явдаггүй. Тэгээд ингээ явах замдаа зөндөө юм өрнө шүү. Манай найз намайг хар гэсээр байгаа, бичлэгэндээ анхаарч чадаагүй шүү. Уучлаарай. За, би та нарт нэг юм сануулж хэлье. Манай найз хэлэхээр яагаад За, тэгээд нэг ингээд манай найз нэг 7 хоног байгаа шүү. Жоохон хайрлаарай. Миний хайрлах. За, тэгээд бас би та нарт нэг юм гуйж шүү. Манай нэг лаг охин гээд одоо YouTube-ийн нэртэй манай нэг ангийн Бүжин лам гэдэг хүүхэд влог хийдэг байгаа. Тэгээд би та нарыг дагаад өгөөрэй гэж бүр маш их хүсэж байна шүү. Хамгийн гол нь Ундармаа бас аананда гуйж ядаж л subscribe биш гэхэд ядаж л like дараад өгөөч гуйж шүү. Намайг ганцхан юм битгий л дэмжээдээ, Бүжин лам гээд хүн байна. За, тэрийг маань нэг лайк дараад өгөөрэй гуйж шүү. За, би одоо өөр сэдвээр ярья. За, би та нарт нэг юм хэлье. Бүгдээрээ 5 subscribe болсон. Баяр хүргэе. Та нартаа бүр маш их баярлалаа. Хамгийн гол нь манай ангийн маань хоёр найз маань надаа ядаж дэмжиж өгсөн. Бүжинлам, Ундрам хоёртоо маш их баярлалаа. Хүчтэй байгаарай. Би та нарт маш их баярлалаа. Баярлалаа шүү. Ингээд 5 гэд чинь бас их тоо. Манай Бүжинлам найз маань дээшээ бүр маш их явж байгаа. Тэр нь одоо subscribe дээр 21 subscribe-тай байгаа. Тэгээд одоо бүгдээрээ 10 лүүл гаргамаар юм шүү. За, намайг хүмүүс тэнэг гэж бодож байгаа байх. Би тэнэг биш шүү. Зүгээр л би заримдаа хэлсэн үгээ дандаа давтаж хэлдэг тийм зуршилтай. Тэгээд нүд мүдээ ингэдэг бас зуршилтай байхгүй. Тэгээд ингээд байс гэхээр юм ярихаар ингээд гараа хөдлөөд байдаг те. За, тэгээд тиймэрхүү. Би заримдаа ингээд гараа савангаар угаангуут ингээд гаран дээр юм гараад идэг болохоор би майжаад байгаа. За. Тэгээд та нар бас влог хийдэг бол надад хэлээрэй. Би та нарыг ч бас дагаад өгье. Тэгээд маш их баярлалаа. За. Энэ найз маань хэлсэнчлэн гоо марал иддэг байгаа. Манай гоо марал маш хэрэгтэй лэг. За, би одоо гоо марал найзынхаа тухай ярьцгаая. Та нар үзэхгүй бол аймар сольж болно шүү. Гэхдээ солихгүй бай гэж би хүсэж байна. За, манай найз маань Roblox, за тэгээд mobile эднэр маш их тоглох дуртай. Тэр PUBG PUBG эрэгтэйлэг бүр маш их тоглох дуртай. За, тэгээд би сая өөрийнхөө бичлэгнүүдийг үзсэн. Өөрийнхөө бичлэгнүүдийг үзсэн. За, тэгээд. Манай шир бичлэг би гаргасан байгаа. Коматлаас гуйж надад хог хурлын мобайлын Үгүй ээ. хаягийг Үгүй ээ. За, би ингээ гэртээ ирсэн байгаа бичлэг маань part 2 байсан. Одоо энэ нь бол part 3 шүү. За, би одоо гэртээ байх үед гээд part 1-ээс part 10 хүртэл хийнэ. Тэгэхээр 10 өдөр хугацаа солиолох юм дээ. Та нартай хайртай шүү. За. Зарим хүмүүс намайг, манай ангийн хүүхдүүд намайг нүд маань том гэж ярьсан. Би ердөө том биш шүү. Энэ дээр бас том харагдаад байгаа байх. Бичлэгэн дээрээ тэгэж харагдаж байгаа. Тэгээд ямар ч та нарын хэлсэн утгаарлаа биш. За. Би зарим бичлэгэн дээрээ манай ундрам найз маань бүх бичлэгэн дээр лайк дарсан, маш баярлалаа. Бүжгаа эднэртээ маш их баярлалаа subscribe дарсан. За, тэгээд манайхаан одоо би ML тоглоно. Тэгээд За, тэгээд гэж бодсон би манай шиг та хараагүй байгаа. Тийм. Тийм болохоор та нар жоохон лайк дараад дэмжиж өгөөрэй. Тийм. Тэгээд би ер нь бол нэг их влог бичлэг хийх дуртай хүн болоод тийм нэг сонирхолтой хүн биш дээ. Зүгээр л би ингээд Сэлбат гэж нэг юм байдаг байхгүй юу? Би тэр жоохондоо аймар авахыг хүсдэг байсан. Тэрийг авмаар байгаа. Чи жоохон байгаа зү? Бас илүү батна гэж бид нар мэднэ шүү дээ. Тэгээд за. За, манай дүүг бас дэмжиж өгөөрэй. Нэг хөөрхөн лайк аваа subscribe авч маваагүй. За, тэгээд намайг битгий 5 subscribe болгоод баярлалаа. Одоо За, тэгээд энэ чинээсээ их хапи хапи хапи. За, хом дугаарыг 10 болно. 10 10 10 10 10 subscribe болгож өгөөрэй. 5-ыг л нэмэн 5. Яаж За, шууд танилцуулъя миний утас. Би та нарт тэгээд маш баярлаж байгаа. Намайг дэмжиж ч байгаа. Энэ ингээ манай За. За, та нар тэгээд лаг охин гээд хайгаад үзээрэй. Бас тэр лаг охин гээд тэр бүжин ламгааг одоо тэр бүжин ламыг дэмждэг, үздэг хүн энэ миний бичлэгийг үзэж байвал маш их баярлалаа. За, тэгээд маш их баярлалаа. Тэгээд миний бичлэг энэ байна шүү гэж. Энэ манай ингээ цагаан ширээ. Миний бичлэг энэ байна. Та нар бичлэг үнэгүй үзэж байна шүү. Айгуу маань тоглоомыг та нар харах уу? За, ингээд түр баяртай манайхаан. За, баяртай. Part 4 дээр тун удахгүй уулзцгаая. Яг маргааш шүү. Ингээд энэ.